Хотын хэмжээнд жилд дунджаар 1.2-оос 1.4 сая тонн хог хаягдал гарч байгаагийн 10-15% хувьсар хог хаягдал эзэлж байна. За хувьсар хог хаягдал нь байгальд 200-аас 300 жил шингэдэггүй хортой хог хаягдал тооцогдсон. Тэгвэл энэ төрлийн хог хаягдлыг дахин боловсруулахад авар хэмжээг нь багасгах, тээвэрлэлтийн зардлыг хэмжих зорилготой хувьсар хог хаягдлыг жижигрүүлэн шахах төхөөрөмжийг өнөөдөр байгаль орчин айлчлалын яамнаас 16 аймаг 8 тусгай хэрэгцээний газрын байгаль орчны газарт хүлээлгэв өглөө. Засгийн газраас эрэх 4 жилд хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөрт байгаль орчинд ээлтэй үйлдвэрлэл бий болгох үндсэн зорилтууд тусгайдаад байгаа. Үүний хүрээнд хийгдэж байгаа ажлын нэг нь хувьсар хог хаягдлыг жижигрүүлж шахах төхөөрөмж гэж салбарын сайд мэдээллээ. Энэ төхөөрөмж нь нэг цагт 500 кг хүртэлх хувьсар хог хаягдлыг шахаж жижигрүүлэх хүчин чадалтай. Бүгд найрамдахтад ард улсад үйлдвэрлэгдсэн төхөөрөмж юм байна. Дотоодын аялжуулалт нэрийн дор байгаль орчныг бохирдуулах, эдэж уусан бүтээгдэхүүнийхээ сав бусад хог хаягдлыг тухайн бүс нутагт нь хаяж явах гэрчлэнгийн байгальд хор хохирлгүй аюулж зугаалах талын экологийн ухамсар боловсрал манай иргэдийн дунд дутагдсан соёл болчиход байна. Гэтэл үүний цаана дотооддоо аяд тухтай аялж зугаалах нөхцөл боломжийг бүрдүүлэх төрийн үүрэгч алдагдсан бодлогын нэг болсоор ойлээ. Тиймээс давхарцсан үүрэг хариуцлагыг бий болгохын тулд энэхүү хог хаягдлын төхөөрөмж тодорхой үүрэг гүйцэтгэх байх гэдэг салбарынхаа итгэж байна. Байгаль орчин аялал жуулчлалын яам бол хог хаягдлгүй цэвэрхэн Монголын төлөө гэдэг ураа дэвшүүлэн ажиллаж байгаа. Өнөөдөр бол улсын хэмжээнд жилдээ 3.4 сая тонн хог гардгийн. Улаанбаатар хотод бол үүнээс 1.2 сая тонн хог гарч байгаа. За тэр дундаа 10-15% нь хувьсар хог хаягдал. За энэ нь бол хөдөө орон нутгаас тэр дундаа аялал жуулчлалын бүс нутаг тусгай хамгаалалттай газраас нэлээд ирж байгаа юм аа. Тийм учраас үл энэ хэдийгээр хувьсар болон энэ лаасууд маань одоо хэмжээний хувьд бид нөгөө жингийн хувьд бол гайгүй боловч овер хэмжээ бол маш ихтэй. Тийм учраас бол прессэгч машин нэн шаардлагатай байгаа юм аа. Өнөөдрийн хүртэл прессэгч машин байгаагүй. За энэ прессэгч машиныг бол орон нутгийн байгаль орчин эзэмшлийн газруудад олгосноор бол хог хаягдл буюу одоо энэ ялангуяа хувьсар хог хаягдл тийм ээ. Хувьсар хог хаягдлыг бол Улаанбаатар хот руу тээвэрлэх асуудал бол бүрэн шийдэгдэн гэж үзэж байгаа. Яагаад гэвэл энэ прессэгч машин маань бол одоо энэ нийт хог хаягдлын авар хэмжээг бол 5-6 дахин нэвтрүүлж шахах юм боломжтой болж байгаа. Олон улсын байгууллагуудаас хийгдсэн судалгаагаар дэлхийн хэмжээнд нэг хүн жилд 50,000 орчим хувьсар хаягдлын нано бичил элементээр амьсгалж байгаа нь хорт хавдар өвчний суурь шалтгаан болж байна хэмээн дүгнээд байна. Энэ аюултай үзэгдэл манай улсын хүн амын дундах хорт хавдар өвчний суурь шалтгаануудын нэг байхыг үгүйсгэх аргагүй. Учир нь гэр хорооллын иргэд ийм төрлийн хог хаягдлыг хашаа хорондоо шатаах байдлаар устдаг нь хэвийн үзэгдэл болчихсон. Ийм байдал орон нутгуудад ч ялгаагүй ажиглагдаж байгаа тул орон нутгийн хувьсар хог хаягдлыг дахин боловсруулах үйлдвэрүүдэд тээвэрлэн хүргэхэд энэхүү байгальд ээлтэй үйлдвэрлэл нэвтрүүлж байгаа гэж байгаль орчны яам үзэж байна.